дээ. Дотор орчны агарын чанарт ерөөсөө ач холбогдол анхаарал өгөхгүй байна. Тэр тусмаа хүүхдүүдийн маань хувьд сургууль цэцэрлэг имлэгийн ачаалал бол норм стандартаас 2-4 дахин их байдаг. За үүнээсээ өдөрт хүүхдүүд бол байнга өвддөг. Очих юм бол нэг ноцорлын байдалтай байдаг. Багш нар, эмч нар ч гэсэн үнтэй холбоотойгоор эрүүл мэндийн олон одоо бас эрсдэлд ордог. Тэгэхээр үнийг ингээд авч үзээд нэгдсэн үндэсний байгууллагаас за холбогдох энэ судалгааны лабораториудтай хамтраад судалгаа хийж үтсэн байгаа. 265 сорьцоогоод сургууль, цэцэрлэг, имлэг, айл өрхүүдэд тэгэхэд энэ байх ёстой дэгдэмхий бодисуд байдаг. Хавдар үүсгэгч нь формальдегидээс ахвалаад энэ нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын байх ёстой хэмжээнээс за манай эрүүл мэндийн үндэсний хүрээлэнгийн зөвлөмжийн хэмжээнээс бол хэд дахин илүү байдалтай байна. Төөрөл бид хүүхдүүд маань өдөрт нэг дор хаяж 5-10 цаг сургууль цэцэрлэг дээр өнгөрөөгд. За үүнээсээ үүдэлтэйгээр Монгол улсад одоо астм өвчин, зүрх судасны өвчин, за явандаа бол энэ хорт хавдар үүсгдэг юм эрсдэлтэй. Дэлхийн улс орнууд бол үүнийг яаж шийддэг вэ гэхээр маш хатуу барилгын материал, тавилга, эд хөгшөл, тэр үтэл хүүхдийн гутлын хувцсны хүртэл өндөр стандартыг барьулдаг. Үүнээс стандарт багтаа зөвлөдүүдийг бол бид нэр оруулж ирэхгүй гэдэг ийм стандартыг барьдаг. Бидний хувьд ялангуяа улсын төсөв хөрөнгө оруулалтаас бол одоо жил болгон бараг 100 гаруй сургууль цэцэрлэг баригддаг. Энэ сургууль цэцэрлэгүүдэд бид нэр хүлээгээд авах 9 сарын 1-нд гэсэн ээж аав нар бид нэр сайхан будаг нь хангалсан сургууль цэцэрлэг байна гэж ордог. Тэрнээс биш харамсалтай нь энэ бараг өвнөртж байгаа будаг нь дэгдэмхий бодиснууд энэ бол хүүхдүүдэд мань бүр муу юм а гэдгийг төдийлэн сайн ойлгодгоо мэддгүү. Иргэд олон нийт бидний ч гэсэн бэлтгэн мэдээл үүндээс муу байгаа даамаа. Хоёрдугаарт энэ агаарын сэлгэлтийн одоо стандарт Монгол улсад бас бүрт мөрдөгддөг. Одоо сүүлийн үеийн зарим байрлалууд бол бүр агаарт сэлгэлт юусоо байхгүй эсвэл мөгдөх нь битүүрцэн дээр үед баригдсан, битүүрцэн цэвэрлдэггүй. Ийм байгаагаас үүдэд нэг ангид одоо хүүхдүүд бол маш олноороо цар тахлын хүнд үед ч гэсэндээ бие юнаас ангил өвдөд ерөнхийдөө байж гинэ гэсэн. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас Монгол улсын одоо холбогдох байгууллагатай нийлээд нэлээд олон стандартуудыг шинжилсэн. Имлэгийн стандартыг 2021 онд шинжилсэн. Сургууль цэцэрлэгийн стандартуудыг одоо хүртэл барилгатай байгаа юмнаас бас шинжилгээг байна. За ингээд зарим стандартуудыг нэг нь манай эрүүл мэндийн тухай хууль, за дээрэс нь барилгатай байгаа тухай хууль гэдэг олон стандартууд байдаг гэсэн нөгөөх нь хэрэгждэггүй. За хүүхдүүдийн маань зүгээс иргэд олонд бидний зүгээс ч гэсэндэ метр квадрат нь 2-3 сая төгрөгөөр дор хаяж байр аваад 20 жилийн дараа хорт хавдар тусах эрсдэлт бид нэр хүлээх ёсгүй. А үүнийг хэн өнөөдөр хянах ёстой вэ гэхээр төрийн байгууллагууд өнөөдөр тодорхой хяналт авах ёстой. Иргэд олон нийт маань мэдээ мэдээл сайтаа ажиг үүнийг шаардаж авах ёстой. Маань миний авах гэж байгаа байранд дотор орчны агарын чанарын юу хийсэн үү, судалгаа хийсэн үү, тэр дүнгийн би хармаар байна. Агаржуултын хоолой хаана байна ч гэдэг юм уу, ямар барилгын материал ашигласан бэ? Одоо энэ одоо хорт хавдар үүсгэж бодсоо жишээлбэл зарим барилгын материалуудад хэдэн зуун дахин өндөр байна гэдэг тоо бол ирээдүйд энэ бол өвчнөл болно л гэсэн. Аа хүүхдүүдийн маань хувьд одоо 400 гаруй хүүхд өнөөдөр хорт хавдар туссан одоо эмчийн хяналтанд байна. Зөвхөн 2021 онд гэхэд 115 орчим хүүхд шинээр хорт хавдар туссан. Жилд нэг 45 орчим хүүхэд хорт хавдрын улмаас нас орж байна. Энэ бол одоо үнэхээр гамшигтай тоо. Тэгээ энэ нүг манай улсын хурлын доктортой хөгшин зарлахын дэд хорооны дэргэд төсврийн парламент гээд 900 гаруй хүүхдүүдээс 21 аймаг 94-ийн төлөөлөл болж 90 хүүхд шалгарч хамрагдаж байгаа. Хүүхдүүд маань өнгөрсөн намар уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр нүүбийн хүүхдийн сантай хамтар хичээл авсан. Тэгээ сая энэ өвөл үлийн хамралтаар дотор очны агарын чанарын асуудлаар бид нар хилцүүлэг хийгээд хүүхдүүд маань үгүй ийм байхад яагаад одоо улсын хурал, засгийн газар, иргэд олонэд нийгэм маань энэ асуудалд анхаарал тавихгүй байна вэ? Бид нэр сурч боловсрсныхаа үүднээс одоосоо болоод өвдөх ёсгүй, хорт хавдар тусах ёсгүй гэдэг энэ зэрэг ярьлаа гэд. Гэтэ нийгмийн эрүүл мэндийг хамгаалахын төлөө хүүхд төрүүл мэндийг хамгаалах зөв цаг гэж бол байхгүй байна. Нэг одоо бид нар яриа л шийдвэрлэхин төлөө явхасаар арга байна.